Сайн байцгаана уу. Тэгээд 8-р хоног кино натур ихэснээс 8-р хоног эхэлж байна. Тэгээд өнөөдөр өглөө 7 цагаас эхлээд бид нар ингээд зураач юм аг маань зураг авах газраа бэлдээд тэгээд бид нар энэ хитцээр эхлээд бид нар өөр юм дээр тогсно эхлээд хитц олгоо. Тэгээд зөндөө өөрчлөлт гараад найруулагч маань таалагдахгүй, таалагдахгүй ингээд тэгээд хитц одоо хитцээр ингээд баахан угаалгын хэсгийг бэлдчихээн. Тэгээд энэ хэсэг ер нь бол манай киноны хамгийн одоо чухал бас шигтгий болсон хэсэг гэж бодож байгаа. Яг тэгэхээр ерөнхий найруулагч маань одоо энэ киног эхэлж бүтгээс эхлээл энэ хэсэгтэр маш их анхаарлыг төвлөрүүлж бас маш их хүчийг зарж байгаа. За тэгээд энэ хэсэг маань нэг жижигхэн мюзикл хэсэгтэй. Хэрвээ та нар маань одоо энэ кино бэлэн болоод бэлэн болсны дараа мэдээж энэ влог цэцэгдэнэ. Тэгэхээр та нар үзчихээд үнэхээр гоё байсан гэдэг сэтгэлдээ байхын төлөө бид нар хийж байгаа шүү. Маш гоё сцен авах гэж байна. Баярмаа агч маань та нарын мэдгээр бүжин баярмаа агч маань одоо олон жил кино тоглоагүй байж хаад манай кинод өргөдөн орж тоглосон байгаа. Хай. Сайн байна уу? Жижигчин баярмаа байна. За тэгээд өнөөдөр эхнийхээ сценыг ахуулах гэж байна. Яс өргөтмөр энэ үү? Кинода өнөшөд байгаа юм. Өргөлттэй байна уу? Яг яач вэ? Чи юуг нь бодож өргөлттэй санагдаад өгч үү? Тэр нэг юм даа. Тэр бол. Хививи. Стоп. Бид нар өглөө 6 цагаас хойш одоо тасралтгүй зураг авсаар байгаа сүүлийн зураг авалтын дээрээ ирлээ. Одоо тэнд галын машин ирсэн байгаа. Тэгээ галын машин ирээд онцгойхон маань ирээд тэгээд даралттай усаар гурван жижигчнээ шүрших байгаа. Маш хүнд зураг авалт гэж хэлж болно. Яа тэгэхээр таван
кварцыг даралттай ус гэхээр нилийн одоо хүчтэй даралттай усанда ордын байлаа. Би онцгой байдлын ахнараас асуусан. Яагаад тэгэхээр 6 болоод эрэнгүүтэй хүмүүс одоо бараг шүршүүлээд 1 минут болоход үхлийн хэмжээнд байдаг гэсэн тийм хүчтэй. Харин тэрнээс нэг төвшин болохоор 5 кварцын даралттай усанда одоо манай 3 жижигчин маань шүршүүлэх байгаа. Тэгээ 3 жижигчин маань дөлгөөнөөгч тэгээд оюун дарагч маань тэгээ үржи хамт гч маань ингээд гурулаа одоо жижиглэх байгаа. Тэгээд энэ хэсгийг үзчихээ та нар маань аа энэ влогийг үзсэн, энэ кинон дээр ингэж гарсан байна. Эсвэл энэ киног үзчихээ аа влогон дээр ингэж гарсан байна гэж бодох байхаа. Тэгээд энэ хэсэг нь үнэхээр ингээд зүрх төсөм тийм нэг хэсэг байгаа. Тэгээд ерөнхийн найруулагч маань хэлээд байсан яа нэ энэ гурвыгаа ингээд харахаар өрөвдөөд ах юм аа гэд. Ер нь жижигчүүний ажил үнэхээр их төвчээртэй бас үнэхээр их тийм хөдөлмөрч хүний ажил гэдгийг би их энэ кино натур ихснээс оч маш их ойлгож байгаа. Энэ хэсгийг үзчихэд яг ямар сэтгэл гарах төрсөн бэ гэдгээ бас бодоорой, бас надтай хуваалцаарай. Ойлгоорой гэж би танараас хүсэж байна. Тэгээд Хувьсэл Продакшны 7 дахь хөрөнгө бүтээл маш гайхалтай болно гэдэгт хувьдаа би итгэлтэй байна. Манай кино групп хам бас итгэлтэй байгаа шүү. Та нартай баярлалаа. Бум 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 бум. Сяа, өнөөдөр манай гол дүрийн Баатар хамгийн мундаг нь байсан. Дөлгөөнөөгч рүү очиё. Бараа. Влог явж байна. Сяа. Бид энэ төр маш хүнд зураг байлаа. Дундуур нас үйлж байгаа харагдлаа. Тэгээд сэтгэл санаа ямар байна? Одоо л сна үнэхээр гоё юм. Зургаа дуусгацгаа. Тэгээд яг эхлэхийн өмнө бас жоохон хаширч ийла. Яа тэгэхээр нөгөө үнэхээр амар хөөт ус байсан. Тэгээд нөгөө цаг явах тусам одоо 2 цаг нөгөө цагаагаар юм байдал сэрүүсэл сэрүүсэлээсэн. Гэтэ ямарсан ганцаар биш нөгөө дарэ гихтэйгээ тэгээ үржээ гихтэй байсан болохоор бас ханьдаа гоё яалаа. Тэгээд хамгийн сүүлд ингээд амар сэтгэл өвтгсөн юм найруулагч маань нөгөө яг ерөхийн найруулагч маань өөрөө тоглоод намаа ингээд усан живүүлсэн. Гэтэ тэн дээр бол надад үнэхэр хэцүү юм. Яг хаширчээсэн гэсэн яг ингээд нөгөө дүрдээ ингээд ороо авчихаар ингээд хэцүү юм бол байгаагүй. Тэгээд найруулагч маань өөрөө ингээд уйлцсан. Нам ингээд дарсандаа үйлцэн хөвчлээрэ гэдэг хамгийн сүлт гисэн тэр ингээд амирс тэр л хамгийн сэтгэл өвтгмөр байла. Тэгээд одоо ингээд
найруулагч маань үзчихвэл хэлэхэд би зүгээр яагаадгүй шүү. Тэгээ ямар сэн зураг амжилттай тусгасандаа баяртай байна. Тэгээд өнөөдөр одоо ингээд 2 цаг өнгөрч байна. Тэгээд бид нөр өглөө 7-оос дахиад басаад зураг авалттай. Тэгэхээр бүгдээрээ сайхан амраарай. Тэгээд бид чаднаа.